корона буюу титэм. Монголоор бол хороноос ч гэсэн утгатай тийм вирусны тухай шинэ мэдээлэл хүргэж байна. Ер нь бол хятадын хуудас бодтой мэдээллээс бол хол байгаа. Энийг цааш нь бол Монголын хэвлэл мэдээлэл болон бас холбогдох хүмүүст хүргээсэ гэж энийг үзэж байгаа хүмүүс хүсэж байна. Коронавирусээр 23 сая хүн зань одоо Оросоор гарсан мэдээ байна. Би Оросоор гарсан мэдээг шууд орчуулад ингээ яач энэ хууцыг бол дамжуулж өгөө зарим нэгэн нэмэлт мэдээллийг гаргах нь баха гэж бодож байна. 23 сая хүн бол энэ 20-д орсон юм байна. 3 сая орчим 2.1 сая хүн бол өвчилж 112 мянган хүн насварсан гэсэн мэдээлэл байна. 112 мянган хүн. Энэ бол бодит тоо юм. Өчтрийн байдлаар бол 41 хүн насварсан гэж худлаа ярьж байгаа хятадууд. За ингээд ийм аюултай төвшөнд хүрсэн байгаа юм шүү. За одоо энэ би энийг бол дараагийн энийг ярьсан дараа гаргая. Одоо барууны ертөнцид үл энэ юуны тухай мэдээллийг бол 50 хэдэн сая хүнийг 20-д оруулсан тухай англ манглын мэдээ байж байгаа. За энэ үхлийн үндсэн зарчим бол ерөөсөн тодорхой биш. Шинэ вирус нь бол орбигээс үл ингээд ялгаатай бөгөөд маш хурдан тархаж байгаа нь бол ингээд бас хангалттай судлагдаагүй байна. Яг одоогийн байдлаар бол хятадын одоо юуны цэргийн хүчнийх нь бол энэ хид хідэн хятадын хид хідэн хотод блок хийж ингэж тусгаарлаад цэргийн хүчний байдлаар бол ингэж туслан үзүүлж байгаа. Бүгд л одоо ингээд нөгөө нэг био тийм хамгаалалтын хувцс өмссөн тийм цэргийн хүчнийх нь бол энэ хотуудыг хамгаалж байгаа юм байна. За 1-р сарын 24-ний өдрийн 5-р өдрийн байдлаар хятадын сийн одоо засгийн газрынхан бол 16 хотыг бол маш хүнд нөхцөлтэйгээр үл карантин хийж 20-д оруулсан байгаа юм байна. Энэ хотуудын одоо би юуг нь хэлье. За ийш орвол одоо энэ хотуудын юу гашиж чинь Хунан гэсэн мужид хэдвэл 11 сая хүн. За одоо энд бол 7.5 сая хүн, 6 сая, 4 сая, 2 сая, 3 сая, 1 сая. За тэгээ энши чиби гэсэн мужид хэд 530 мянган хүн гээд маш олон хүн. За энэ видеог бол бид нэр монголчууд үзсэн бах. Гудамд бол хүмүүс Люди Падает Замерт гээд гудамжинд бол хүмүүс ингээд шууд ухаан алдаж байгаа өгч байгаа тухай юм мэдээл баг. За энэ Чезен гэсэн энэ одоо орон нутгийн газар бол хүмүүс өөрсдийнхөө юунда үлдэж байгаа гээд орон байранда 60 сая хүн бол яг тэр байга газар амд үлдэнэ гэсэн юм мэдээл гарч байгаа юм байна. Одоо хэдийгээр хятадын цагаан сар болж байгаа ч гэсэн. За хүмүүс бол гудамд Люди Өмирайт наа үлицэхэ метро энэ болниц хэд. Одоо метроны газар эмлэх гудамд бол хүмүүс ингээд шууд унж өгч байна гэхт. Энэ мянган мянган тэрсч богивших мянган мянган өгсөн хүмүүсийг үл энэ одоо хог шатаах завод руу бол шууд явуулж тийш нь нэлгэж байна гэхт. Тэгээ гудамд бол ямар ч тийм нэгэн хүүр байхгүй. Гудамд ямар ч тийм одоо юу чандрын юм байхгүй. Зөвхөн стежигайт гэдэг ингээд шууд шатааж байгаа юм байна. Устгалд орулж байгаа. Intel гэсэн компани бол яг нэг баримтар үзүүл хэмэл энэ одоо тэр хог шатаах газруудаас бол оператороос бол ингээд юм хангалттай тооны өндөр өвхлийн тухай мэдээлэл авч байгаа юм байна. За энд бол одоо нөгөө нэг энэ мэдээллийг жирэмсэн болон өндөр настай хүмүүсийг өдгий үзэрэ гэсэн сануулга өгсөн байна. За цаашаага. Хүмүүс үл ойлгож байгаа. Люди панимайт. Энэ хоол унд болон им тариа. Имч бол энэ үл зүгээр л нэг тийм нэг ограничений ресурс гэдэг юм дим хязгаарлагдсан бол им их сурулж одоо тусламж юма гэдэг. Дэлгүүрт нь хоол хүнс дууссан. А хотуудад энэ карантинд байгаа буюу 20-д орсон байгаа хотууд нь бол буквально гэхээр яг үннийг хэлэх юм бол ямар ч хоол унд байхгүй болсон гэдэг. За ингээд хятадын дэрэг байгаа газрууд л юм хоол ундны хомсдолд орсон юм байж байгаа юм байна. Одоо энд ингээд харахад дэлгүүрт үл ямар ч юм байхгүй. Энэ бодиттой мэдээ юм шүү. Энэ бодиттой мэдээлэлийг л хатуу гарахгүй байгаа. За ингээд чааша. Энэ хятадын крах хятад болж байгаа энэ одоо уналт бол глобалны одоо энэ дэлхийн дахны эдийн засгийн бол маш хүчтэй давлгаанд л өртөж байгаа. Ингээд чааш нь хэлье гэж байна. За энд л одоо ингээд хүмүүс нөгөө нэг яаж ажиллаж байгаа, тэрд амьдарч байгаа тухайн мэдээлэл юм байгаа юм байна. За ингээд Это Обинемайт гэд яг энэ одоо бодиттой мэдээлэл бол дэлхийн одоо эрүүл мэндийн байгууллага болон энэ хүн төрөлхтний хуурч байгаа юм хэлж байгаа маа. Тэгээд бол дэлхий даяар 581 тийм одоо инфект орсон юм байж байгаа юм байна. За энэ бол хятадын тэр юунууд нь аюулд өртсөн байж байгаа. Одоо хоригтонд орсон байж байгаа юмуд нь энэ байгаа юм байна. За ингээд одоо англи мэдээг нь харъя. Англи мэдээг нь. Тэгэхээр энэ мэдээ бол одоо Jane by Live журнал гэсэн хуудас дээр байж байгаа. Энэ
ямар видео гарч байгааг нь харъя да. Энэ цааш нь хүргээрээ би үл ямарсан боломжоор амд шууд ингээд Оросоос нь бол орчуулад хүргэчихлээ шүү. Энэ үл одоо хоригдсон мэдээлэл байж байгаа бах. Бат темэд ингээд хүмүүс шууд гудамдаа ямар ч дархлаагүй болоод шууд ухаан алдж унж байгаа. Энэ дархлаагаа алдчихна гэсэн үг. За энэ видеог ингээд цааш нь монголчууд уламжлалт хүргээрээ гэж өсч байна. Энэ бол үнэхээр Монголын тусгаар тогтнолоос холбоотой 60 сая хүн ингэж инфекшн болсон 112 мянган хүн өгсөн гэж ярьж байна шүү. 41 хүн биш. 112 мянган хүн өгөхэд 3 сая хүн өвчлөөд ингээд шууд хүүг шатаах одоо хогийн юруул ингээд энэ хүмүүсийн хүүрийг бол авч яваад хийгээд 60 сая хүнийг бол нэг дор ингээд хит хитэн хотыг 24 хотыг бүгд ингээд карантин тогтоотсон байгаа юм байна. Ийм хориглт хамгаалалт гаргацсан байгаа байхад Монгол улс юу хийж байна гэдгийг бол цааш нь энэ олон улсын мэдээ хүргээсэй гэж үсэж байна. За энэ одоо итгэхгүй байгаас нь хүмүүст нь бол барууны ертөнцид гарсан мэдээ. Западны СМИ мэд чинь коронавирус. Энэ бол телеграф гэдэг нөгөө нэг одоо Английн бол Англи улсын телеграф гэдэг. Манайхаар бол Монцамайгийнх нь бол энэ мэдээ гарсан байна. Монцамайд бол хятадын 56 сая гэж байгаа шүү. 56 сая хүмүүсийг бол ингээд бүр шууд карантин тогтоогоод энэ нь бол ингээд нөгөө айдс хүүцсийг бол маш их хүргэж байна гэсэн ийм мэдээлэл гарсан байгаа маань англиар. За энэ мэдээг цааш нь бол маск вэринг одоо ингээд нөгөө нэг хамгаалтын маск зүүсэн хүмүүсүүл годамд бол ингээд явж байгаа юм байна. Тэгээд хит хитэн бол 100 мянган хүмүүс л ингээд маш аюултай байдалд ороод за дэлгүүрийн эмнэлгийн коридор бол ингээд дүүрээд ийм хизээ одоо намайг хамгаалтанд авахул юм чааж тусгал ингээд байж байгаа юм ерөөсөө ямарч хамгаалтгүй болцсон байж байгаа юм. За terrifying одоо тэр нэг годон дунж байгаа видео ах шиг байна. Ухаан мууштад бол ингээд юу шокд орсон хүмүүс нь бол маш тийм айдс үүс хүрмээр тийм видеог бол ингээд үзүүлсэн байж байгаа. Тэгээд хятад бол ингээд гадаадын 20 инфект 20 хүн гэж байна. 8 орны 20 хүн бол ингээд өвчлсөн байна гэж байна. Гэхдээ Америкийн гисэн улсын Чикаго хотод ихэд 2 хүн одоо өвчлсөн байгаа нь шууд илэрхий болсон юм аа. За ингээд энийг бол цааш нь англиар гарсан мэдээлэл нь ингээд хөргөн үздэ энэ бол телеграф Английн телеграфтэр гарсан мэдээ байж байгаа юм байна. За энэ нэг 100 мянган ортой юм гэж хятад мянган ортой ямиг хийх юм бол тэр доор нь хийнэ. Бүтэн цагийн дотор хийчихнэ. Шууд нөгөө байшин барилгыг яадаг ус. Энэ нэг тийм юу явж явах шиг байна. Маш сонирхолтой мэдээ явж явах шиг. Энэ хүмүүсээ туршилт хийх гэж яах чинь. Мянган ортой ямиг 10 өдөрт байрна гэж. Мянган ортой ямиг бол эднийх 10 цагийн дотор байрна. Нэг SARS-ийн мэдээлэлээр бол нэг ийм мэдээлэл явж байгаа. Инхээр 56 мянган хүн хоронд орцсон байгаа юм шүү. 112 мянган хүн амиа алдчихсан байгаа юм шүү. Ийм аюултай төвчөнд үрдсэн байгаа юм байна. За энэ англиар гарсан мэдээлэл нь цааш нь одоо холбогдох хүмүүс нь үл ингээд ойлгомжтой байдлаар нь хөрвнүүлс ингээд Хубай мужид 1 сарын 23 ахад одоо энэ хүмүүс би мэдээлэл хүрэх үднээсээ энэ бол английн мэдээ, англиар гарсан мэдээ. Тэгэд ийм аюултай төвчөнд үрдсэн байгаа. За энэ коронавирусын тухай. Тэгэхээр энэ телеграф ко цэг UK гэдэг рүү ороод энэ бодтой ийм аваараа би одоо ахад энэ Оросын хуудсан дээр гарсан мэдээллийг хүргэе гэж бодож байна. Им 112 мянган хүн өгчээ. Аим шиг. Тэгэхээр хятадд ер нь бол альва мэдээлэл имийг бол байн хараа хяналттай шууд төрийнхөө хамгаалалтаа ингээд үзүүлдэггүй байдаг. Тийм болохоор бид одоо юу болж байна гэдгийг үл ингэж олон нийтэд илэх цаг болжээ. Олон нийтэд илэх. Одоо энийг үзэж байгаа хүмүүс ахмад ахаа чааш нахаад нэг харуулчих да. Би одоо худлаа яриаг юм шүү. Энэ бол 23 сая хүн карантин буюу хоронд орч. 24 хот бол хоронд орч. За ингээд цаашлаад 3 сая. Манай Монголын хүн амтаа тэнцгэр хэмжээний хүн ам энэ корона гэсэн вирусээр өвчлөлтсөн байгаа юм байна. Өвчлөлтсөн. Нэг хүний 10 хэдэн хүний халдварт шууд ерөөс амьсгалын замаар болон салхиар шууд амжиж халдварлах гэсэн юм тооцоо байж байгаа. Тэгвэл 40 хүн биш 112 мянган хүн өвчгсөн гэсэн яг тийм статистикийн тооцоо байж байгаа юм байна шүү. Статистикийн тооцоо. Энэ бол үнэхээр аим шиг. Тийм болохоор одоо ингээд цааш нь энэ 16 хотод нь бол шууд хориг тавиад хоринд оруулсан хүмүүс нь гарч чадахгүй хоол өнгө болсон ийм байдал үүсэж байгаа маань. За энэ 16 хотын тухайн мэдээлэл юмруу нэг ороо үз. Тин твиттер дээр гарсан мэдээлэл багш байна. За энэ дээр энийг би олж чадсангүй. Твиттер дээр гарсан мэдээлэл. Ийм юм болцсон байж байгаа маа. Тэгээд энэ тухайд бол ер нь бол цаг алдалгүй манай эрдэмтдүүд Америкаас одоо шинэ эрдэмтэн залуучууд бол мэдээлэл түргэж хүн ардаа бас сэрэмжлүүлж байх шиг байсан. За бас манай одоо тэр буу уудад нь хүртэл тэр мэдээллийг хүргээд уламжлалынхаа имийг сайн
ягараа аарц адууны мах халуун чанартай май дээр энэ хүүтэн гаралтай тэр гахаа шуу махнаас гахаа шуу болон загасны махнаас гаралтай юм өвчин шүү нэг аюултай өвчин шүү гэж бас санаж хэлж яахш байсан. Тэгэх хүн бүхэн дор дороо ингэж яах хэрэгтэй болж байгаа. Одоо биднэрт нэг 41 хүн өгсөн гэсэн юм хоромч мэдээлэл явж байгаа гэдгийг цааш нь дэлгэж олон хүнд хүргээсэй гэж би чин сэтгэлээс өсөж байна. Ингээд мэдээллийг нууж болтгүй маа ингээд Английн мэдээлэл дээр гарсан байж байна. За Орсын энэ мэдээлэл дээр гарсан байж байна. Ер нь математик загварлаар болон дэлхийн шинжлэх ухааны энэ онлайн ямаар үзэх юм бол 65 сая хүн. Одоо энэ Америкийн өчтөр гарсан Америкийн бүр нэртэй их сургуулийн гаргасан урьдчилсан тооцоо шүү. 65 сая хүн энэ коронавирусын вирусээр өвчилж үхэх магадaltaй гэсэн юм ийг гаргацсан байсан. Урьдчилсан тооцоогоор. Тэгэхээр энийг зогсоож чадах юм бол олон хүний амиг аварна. Гэхдээ одоо Америк хятадд л ингэж маш их муухай нууж Ухаан мужид тэр чигээрээ ерөөсө 20-д орцсон мэж 11 сая хүнийг үл хааш нь гарахгүй ингээд ерөөсө 20-д оролцсон. Энэ өвчлөл тэр чигээрээ годамд бол хэдэн арваараа хүмүүс өвчж байгаа юм бэ? 112 мянган өвчсөн байгаа юм байна. Ийм амир. Энийг цааш нь одоо яг асуудал болгож оруулаач ээ. Бид нэр л нэх өвчин тусдгүй, бид нэр л бараг л доохо байсан ч тусахгүй гараад ирдэг гэсэн тийм нэг мухар сүсгийн байдлаас гараач ээ. Энэ манай Монголын анхны ухааны байгууллага болон эхний шинжилгээ ухааны мэдээллийн нэг хүргэж олон нийт түргэ сэрэмжлүүлээч. Хүн болгоод гараа угаахаас гадна тэр хил гайлын бараа хяналт болон төрөөс авах анхаарал халамжийг үйл юу маш онцгой байдалд оруулж мэд чинь 3 сая хүний хятадууд 60 сая хүний хамгаалж 20-д оруулсан байгаатай адилхан 3 сая хүний хамгаалаач гэж би хүсч байна л да. За ингээд энэ мэдээллийг үл цааш нь олон хүнд түргээрэй гэж үсэ. Энэ Jane by Live Journal гэсэн юм байж байгаа юм байна. Энийг цааш нь түгээгээрэй. Ялангуяа энэ их том өвчин гарцсан ийм дэлхийн дахин дийлэхгүй юм болчихсон байгаа тохиолдолд монголчууд чинь боломжтой байсан юм гэдгийг цааш нь хүргэсэй гэж өсөж байгаа юм. За дандра маарам гэж гайхамштай юм байж байгаа. Ингээд дэлхий дээр ийм өвчин гарч дэлхийд дахин дийлэхгүй болцсон энэ тохиолдолд 112 мянган хүн хятад амьнас алдчихсан байгаа тохиолдолд монголчууд бид маш санаа сэрэмжтэй байх хэрэгтэй юм шүү гэдгийг хэлхийг өсөж байна. Ангиад та бүхэн баярлалаа. Сая Орсын хуудаснаас дамжуулж орчуулсан иймийг бол цааш нь манай хэвлэл мэдээллийн байгууллага шууд цааш нь хүргэнэ үстэй гэж бодож байна. Ингээд та бүхэнд баярлалаа.